Бүгдээрээ сайн байцгаана уу? Та бүхэндээ эзний өдрийн мэндийг хүргэе. Хажууд байгаа найздаа бурхан тантай хамт байх болтугай гэж хэлэхгүй. Хамтдаа энэ цагийг түүний ариун моторт даатхан залбирцгаая. Эзэн минь танд баярлалаа. Нэс ирсэн гайхамшигтай өдөр бүрийн төлөө бид танд талархаж байна. Өнөөдөр ч гэсэн бид өөрсдөө даруусгаж таны өмнө ирж таныг магтаж, таныг хүндэлж байна. Эзэн та өөрийн амьд үгээр биднийг чиглүүлж, та өөрийн амьд үгээр биднийг удирдах жолоодох болтугай. Энэ цагийг эзэн таньда даатгаж, эзэн Есүс таны ариун нэрээр гон залбирч байна. Амен. Өнөөдөр энэ газар эзэн биднийг үнэхээр өрөөх болтугай гэж би тонхоглож байна. Өнгөрсөн 7 хоногт хамтдаа Хэвэл урж чуулга маань үүсгэн байгуулагдсны 15 жилийн ог сүр дуйлантай сайхан тэмдэглэж өнгөрүүлсэн. Тэгэхээр үнэхээр биднийг ерөөсөн, биднийг удирдсан, биднийг 15 жилийн турш өөрийн замаар хөтлөн дагуулсан тэр эзэн минь алдарших болтугай. Эзэнд хамтдаа алдар өргөцгөөе. Тэр 15 жилийн ойгоор бид ерөнхийдөө юуг олж мэдсэн юм бэ? Бид юун дээр илүү их төвлөрсөн юм бэ гэхээр эзэн биднийг энэ хүртэл дагуулсан юм байна. Бурхан энэ газар биднийг авчирсан юм байна гэдгийг бид тодорхой мэдсэн байна. Амен. Тэгээ би бурхан гэж ярьж байгааз. Тэнцээ одоо тэгээ мэдээж тэнцээ үүсгэн байгуулсан хүмүүс байсан ч гэсэн бид тэднэртэй талархал энэ үйлчлэл эдрээ зориул өргөсөн ч гэсэн эцэст нь бид нэг дүнэлтэнд дуу нэгтгээр хүрж байгаа нь бурхан биднийг удирцсан гэж. Тэгээ бурхан байгааг бол бид нар энд ирэх боломжгүй ээжээ гэдгийг бид нар маш тодорхой олж мэдсэн. Амен. Тэгээ бид нар бартаатай замаар, бид нар сааттай замаар, за мэдээж заримдаа бид нар баяр жаргалтай мөчүүд байсан. Хүнд бэрх мөчүүд ч гэсэн байсан. Тэгээ тэр болгонд эзэн биднийг үнэхээр өөрийн гайхамшигтай төлөвлөгөө, тэр өөрийн гайхамшигтай замаараа хөтлөн дагуулсан юм байна гэдгийг бид хамтдаа олж мэдсэн. Амен. Тэр эзэн бол биднийг инхүү удирддаг, эзэн бол биднийг инхүү хөтлөн дагуулдаг бурхан. Ганцхан ивэлийн хурц чуулган гэлтгүй бид хүн нэг бүр өөрсдийнхөө итгэлийн амьдралыг эргээд харах юм бол би нэрээ яаж яагаад энд ирсэн болоо гэж бид боддог. 10 жил, 15 жил итгэлийн амьдрал маань аль хэдийн өнгөрцөн байдаг. Гэтэл бид тэр он жилүүдийг эргээд харахаар харавсан сум шиг өнгөрсөн байдаг тий. Тэгээ бид өөрсдийнхөө итгээгүй байсан тэр дүр зургаа өөрсдөө айгүй тодорхой санаж идэг. Би хэн байлаа, би ямар хүн байлаа гэж. Ингээд дүгнээд харах юм бол үнэхээр л эзэн намайг удирдсан юм байна шүү дээ. Үнэхээр л бурхан байгаа учраас би түүнд итгэж, үнэхээр л бурхан байгаа учраас би энэ хүртэл явсан юм байна гэдгээ бид нар маш тодорхой олж хардаг. Тийм биз? Тэр эзэн бол биднийг удирддаг бурхан. Тэр эзэн бол биднийг хөтөн дагуулдаг нэг. Тэр бурхан Израилийн бурхан эзэн. Бид Эхлэл номноос хамтдаа үзэж байгаа. Тэр бурхан Израильчуудыг ч гэсэн яг биднийг удирдсан, биднийг чиглүүлсэнтэй адилхан тэр замаараа эзэн удирдах ирсэн. Яг бид өөрсдөө хүлээтэй израильчуудад зөөрлөж байгаа юм биш л дээ. Эндээс би бурхан биднийг хөтлөн дагуулдаг. Тэр эзэн үргэлж бидэнтэй хамт байдаг нэг юм шүү гэдгийг тунхаглахыг хүсэж байна. Өнөөдөр хамтдаа 35 дугаар бүлгээс эзний үгнээс суралцах болно. Эхний хэсгийг би та бүхэнд уншиж өгье. Бурхан Яаковт чи босоод Бетел рүү яв. Тэнд суурш. Тэгээд Исав ахаасаа нүүр буруулан зогтож байсан тэр үед чамд үзэгдсэн бурханд зориулан тэндээ дахлын ширээ босго гэвэ гэжсэн баг. Яаковын замнал үргэлжилсээр байгаа. Өмнөх 34 дугаар бүлэгт бид нар тэндээс юуг сурсан бэлээ? Бузармогоор бүү хариул гэж сурсан тийм ээ. Яаковын цоргаан цохин Динаг хариу үндэстнүүд хүчирхийлсэн. Динагийн ах нар цосон өршөө авч Шихэм байдаг тэр хотыг устгасан, бүх эрх хүснүүдийг нь алсан, маш аимшигтай харгас хэрцгий өшөө авсан. Энэ бол бурханд итгэгчдийн хувьд бол энэ зөв арга зам биш гэж бид нар хамтдаа суралцсан байна.
Яков ч гэсэн өөрийн хөвгүүдээ тэр буруутгасан та нар юу хийсэн бэ гэж. Одоо бид эргээд харахад бид харь нутагт байна шүү дээ. Бидний эргэн тойронд байгаа энэ ард түмнээс бид хэрхэн зогтаах вүлээ? Бид хэрхэн хорогдох вүлээ гэж те. Нөгөө аймхаа Яков маань ерөөдөө хэлсэн байгаа шүү дээ. Тэгээ тэр инхүү явж явах энэ үед эзэн бурхан түнд дахин үзэгдсэн. Энд чинь нэг чухал газрын нэр гарч байгаа нь юу вэ гэхээр энэ бол битэл. Та нар битэл гэж хэлэхгүй юу? Бурхан Яковт үзэгдээд чи ах Исаваасаа нүр буруулан зүхтааж явж байхдаа битэл бурхантай уулзсан. Чи тэр үед эзнээс өрөөлийг авсан. Чи тэр газараа дахин очиод юу хийсэн бэ гэхээр эзэнт зориулан дахлын ширээ босго гэж хэлсэн баг. Тэгэхээр энэ bitээлд юу бичсэн тухай би та бүхэнд бас эргүүлэн тодорхой уншиж өгөхийг хүсэж байна. Эхлэл номын 24 дугаар бүлгээс 10 дугаар ишлээс 17-г би та бүхэнд уншиж өгье. Эхлэл 28-ийн 10-аас. Яков Бершебагаас гараад Харан руу явваа. Тэрээр нэгэн газар хүрэхэд нар шингэсэн тул тэндээ хонохоор тэндхийн нэг чулууг авч толгойд ороо тавиад хажуулжээ. Тэрээр зүүдэлсэнд харах тун газар дээр нэгэн шат босож түүний оройн тэнгэрт тулан бас дахин харвал түүгээр бурхны тэнгэрлэгч нар өгсөж уруудан байлаа. Тэгтэл үзэгтэн эзэн түүний дээр зогсоод би бол эзэн чиний эзэн Авраамийн бурхан, Исаакийн бурхан байна. Чиний хөвтөж байгаа газрыг би чамд болон чиний үр удамд өгнө. Чиний үр удам газрын тоос шиг олон болж баруун, зүүн, хойд, урд зүгт дархнаа. Чамд болон чиний үр удамд дэлхийн бүх овгийн ёроол байх болно. Харах тун би чамтай хамт байж хаач явсан чамайг хамгаалan чамайг дагуулж энэ нутагт буцааж авчирнаа. Би чамд амлснаа биелүүлэх хүртэл чамайг орхихгүй гэж альджээ. Яков нойрноос сэрээд эзэн үнэхээр энэ газарт байна. Харин би мэдсэнгүй гэвэ. Тэрээр айн сүрдэж энэ яасан сүрдмээр газар вэ? Энэ бол гарцаагүй бурхны өргөө төдөөгүй тэнгэрийн хаалга юм гэвэ гэж хэлсэн байна. Амен. Тэгэхээр битэл гэдэг нь Яковын хувьд ийм учиртай газар. Яков ах Исаваасаа нүр буруулаад аха молигдсон шүү дээ. Хамаг юм ин булаагаад зүхтаагаад явж ирсэн. Тэр нэгэн газар ирсэн тэр бол битэл байсан. Тинчээ нэгэн чулууг дэрлээд Яков унтсан ба. Энэ үед нь эзэн өөрийн оршуугаар түүний зүүдэнд нь үзэгдсэн. Би чамтай хамт байна гэж хэлсэн. Харах тун би чиний эцэг Авраамийн бурхан, Исаакийн бурхан байна. Би чиний үр удмыг яах вэ? Тэ? Тоос шорооны ширхэг шиг олон болгоно гэж хэлсэн. Би чамайг өрөөх болно гэж хэлсэн. Тэ чи бүү аа гэж хэлсэн. Харах тун би чамайг яг энэ газараа буцаан авчрах болно гэж эзэн яасан. Амласан байна. Ингээд Яков тэнүүчлэн явсан, нэлээд урт замыг туулан одоо тэр Шихемд ирсэн байгаа. Тэрнийг охиноо алдсан. Тэр 12 хүүтэйгээ үлдсэн. Ийхүү байхад нь эзний сүнс дахиж ирээд Яковыг битэл рүү дахин дуу. Үргэлжлүүлээд 2 дугаар ишлэгийг би та бүхэнд уншиж өгье 35-ийнхаа. Яков гэрийнхэн болон хамт байгаа бүх хүмүүстэй та нар өөрсдөө байгаа харийн бурхтаа хайж бисээ цэвэрлэн хувцаа солилцгоо. Бүгдээрээ босож битэл рүү явцгаая. Миний шаналланд өдөр надад хариу өгч хаанч явсан надтай хамт байсан бурханд зориулж дахлын ширээг тэнд би босгоно гэж хэлвэ гэж хэлсэн. Амен. Яг энэ цаг мөчид Яков 28 дугаар бүлгийн яг тэр хэсгийг санаж байна. Эзэн намайг өрөөнө гэж амласан штэ гэж. Ягаад гэвэл ах トゥ усараа бурхан бидэнд амласан бол тэр амлалтаа заавал биелүүлдэг нэг юм аа. Амен. Яков болон түүний зүрх сэтгэл маш их доглон хөөрж. Би битээлд очиж эзэн надад амласан тэр өрөөлөө өгөх юм байна гэдэг Яков мэдчихсэн. Тэгээ хамтдаа энэ хэсгээс суралцах нэг маш чухал зүйл байгаа. Тэр юу гэхээр Яков битээлд иргэн очихоос санаад тэр өөрөөсөө нэг асуултыг асуусан. Би болон надтай хамт явагч хүмүүс хэр ариун билээ гэж. Учир нь 28 дугаар бүлэг дээр Яков зүүдэлчээ зүүднээсээс эрэхтэй хэлсэн. Энэ ямар сүрдэм газар вэ? Энэ үрхээр Тэнгэрийн хаалга байна гэж Яков хэлсэн. Энэ ариун газар байна гэж бодсон. Яагаад гэхээр эзний сүнс тэр газар оршиж исэн учраас. Тэр Яков битэл рүү буцаж явах гэж байгаа учраас тэрээр яг тэр газараа эзний өмнө өөрийгөө болон өөрсдөө хамт явж исэн бүгдийг ариусгахыг хүсэж исэн. Амен. Ах トゥ усараа бидний итгэдэг тэр бурхан бол
ариун юм аа. Амен. Яаков гэрийнхэндээ хандаж хэлсэн. Та нар өөрсдөө байгаа харийн бурхтай хайж. Яаковын гэрийнхэн болон Яаковтай хамт явж байгаа хүмүүс те. Одоо Яаков ингээд аялаад газар орноор явж байгаа шүү дээ. Тэндээсээ зарцнаар за түүнийг дагж байгаа өөр ард түмэн за тэгээд онцгой түүний гэр бүлийнхэнтэй явж байгаа. Тэгээ Яаковыг хэрвээ бид нар Лабаныхаас зүгтаасан тэр мөчийг санаж байгаа бол түүний эхнэр Рахайл нь яадаг вүлээ? Өөрийнхөө бурхтуудыг те аваад нуугаад майхныхаа доор хийцтэй. Араас нь Лабан хөрхий боо юм болоод ирдэг шүү дээ. Тэр түүхийг бид нар аягүй тодорхой санаж байгаа гэж бодож байна. Тэгэхээр Яаков болон түүний гэрийнхэн түүнтэй хамт явж байгаа хүмүүс дотор харийн бурхныг шүтгчд байсан. Тэгээ би энэ цаг мөчид Яаковыг бас магтмаар байгаа. Тэр яаж үүнийг санаваа гэж. Амен. Бидний эзэн цор ганц бурхан бөгөөд тэр бол хартай бурхан юм а гэж хэлсэн байна. Тэр эзэн Яаковд өгсөн амлалтаа энэ цаг мөчид биелүүлэхийг хүсэж байна. Эзэн үнэхээр Авраамийн бурхан, Исаакийн бурхан одоо тэр Яаковын бурхан болохын тулд түүнийг өрөөж, түүнийг ариусгаж, эзэн түүнд амлалтаа биелүүлэхийг хүсэж байгаа. Үүнийх нь хариуд Яаков ч гэсэн эзний өмнө өөрийгөө ариусгаж. Би болон надтай хамт байгаа нөхдүүд бид өөрсдөө ариусгаж хуурамч бурхтыг бид нар яах вэ? Хаях ёстой гэж хэлсэн. Дөрөвдүгээр хэлээ. Тэд гартаа байсан хамаг харийн бурхад чихэндээ байсан эмгүүдээ Яаковт өгчээ. Яаков тэдгэрийг нь Шихемийн ойролцоох царс модны дор болов гэж хэлсэн. Нэг сансан. Өөрийгөө ариусгасан. Түүнийг дагж ийсэн түүний гэрийнхэн болон түүнийг дагж ийсэн ард түмэн бас Яаковын үгэнд дуулууртай байсан. Тэд бүгдээрээ өөрсдөд байсан хуурамч шүтэн тэгээ харийн бурхтуудаа гаргаж ирээд тэдгээрийг яасан байна? Газарт булсан. Энэ бол бид Библиэс ялангуяа яг одоо өнөөдөр үлгэр дуурайр авах ёстой гайхамшигтай бурхны үг байна гэж би харж байна. Амен. Би та нараас асууя. Та нарт харийн бурхад байна уу? Сайн бодоорой. Та бүхэнд харийн бурхад байгаа юм биш үстэй гэж. Тэгэхээр би өнөөдөр харийн бурхадын талаар бас маш нохоцтой, бас маш тодорхой ярихыг хүсэж байна. Харийн бурхад гэж юу юм бэ гэж. Харийн бурхад гэдэг нь хиймэл шүтэн. Буюу бид зүрсгэл дотроо хайртай эзнээсээ дээгүүр тавьж байгаа тэдгээр шүтэний тухайд бид нар ярьж. Ойлгомжтой бөгөөд тодорхой агаах гэж ойлгож байна. Бид хэдийгээр эзэн би танд хайртай, эзэн танд баярлаа, эзэн та намайг аварсан, би таныг дагъя гэж хэлдэгч гэсэн. Бид эзнээс урахтаа. За бид хурам шүтэн болон бид шашинлаг байдал, бид өөрсдийн амийн төлөөх зүйлсүүдээс болж бид эзнээс маш хурдан холддог. Тэгэхээр энэ гим нүглээсээ бид салж энэ гим нүглээсээ бид эргэх ёстой тухай өнөөдөр эзэн өөрийн үгээ альдж байна. Амен. Өөрсдөө байгаа харийн бурхтай хамтдаа хайцгаая. Тэгвэл эзэн өрөөх болно гэдэг энэ тунхаглалыг эзний үгээр өнөөдөр би та бүхэнд тунхаглан хэлж байна. Амен. Ах トゥ усраа бидний амьдралд бурхнаас дээр тавигдсан маш олон шүтэнүүд байдаг. Энийг өнөөдөр би нэг үгээр ярихыг хүсэж байна. Дагалдагчийн ангийн хичээл маань маш гайхамшигтай үргэлжилж байгаа. Ер нь бид нар Библиэс эзнээс суралцсан гэдэг нь үнэхээр гайхамшигтай гэдгийг манай дагалдагчийн ангийн төгссөн сурсан болоод одоо сурж байгаа оюутнууд бол гэрчлэнэ гэдэгт би итгэлтэй байна. Одоо ингээд цуглаан дотор нүүрэн гэрэлтээд байгаа итгэгч нар бол дагалдагчийн ангийнхан шүү заяа. Тэгэхээр бид нар эзнээс сурж байгаа нь бол ер нь бол маш гайхамшигт өрөөл байдаг л та. Тэгээ өнгөрсөн энэ 7 хоногт бид нар 5 дахь өдөр дагалдагчийн 2 дугаар номын 2 дугаар хичээлийг үзсэн. Тэнцээ ерөнхийдөө цаг гэдэг хичээл байсан. Христ итгэгч бид нар ерөнхийдөө цагийг хэрхэн үнэлж, цэринж, хэрхэн зүй зохистой бид нар цагийг бид нар амьдралдаа хэрэгжүүлэн амьдрах хэрэгтэй юм бэ гэж. Тэгээ тэнцээ нэгэн чухал сэдв, нэгэн чухал зүйл гарч байгаа нь юу вэ гэхээр бид нар үн цэнийхаа бас хамгийн чухлынхаа дэс дараалыг гаргах хэрэгтэй гэж хэлсэн. Бид нар юу үн цэнтэй юм бэ гэдгээ заавал нэгдүгээр тавих хэрэгтэй.
Тэгээ бид нар үн цэнтэй гэдгээ нэгдүгээр тавиагүй улмаас бидний амьдрал их л завгүй те. Тэгээ нөгөө жухлыгаач хийж чаддгүй үн цэнтэйгээж олж харж чаддгүй ингээл наан цаана оруулан амьдрдаг тухай хэлсэн. Ялангуяа Христ итгэгчид бид Бурханаас бидний амьдралд өрөөгдөж өгсөн энэ цаг хугацаа энэ он жилүүдэд бид нар итгэмжтэй байх хэрэгтэй юм гэдэг тухай бид нар үздсэн байна. Тэгэхээр эндээс би нэг зүйлийг хэлхийг хүсэж байгаа. Бидэнд ер нь үн цэн ба тэр жухлын дараалал байна уу гэж. Та өөрийнхөө амьдралын зорилгыг та тодорхойлсон уу гэж үздсэн. Тэндээс юу харагдж байна гэхээр та өөрийн эзэн бурхнаа амьдралынхаа хамгийн үн цэнтэй тэр газар аваачсан уу? Өөрөөр хэлбэл нин тэргуунд эзэн гэдэг үг таны амнаас гардаггүй гэдэг тухай үзэж. Өнөөдөр би энийг бас та бүхнээс асуухыг хүсэж байна л да. Бидний амьдралд юу ч тохиолдсон та хамгийн эхлээд эзэн бурхнаа сонгодгоо. Энэ маш хэцүү. Энэ маш хэцүү. Маш хэцүү гэдгийг бид Библиэс маш тодорхой хардаг. Ялангуяа Израильчуудын амьдралаас. Өнгөрсөн 7 хоногт би хуучин гэрээгээр ерөөдөө нэлээдгүй аяллаа. 1-р Самуэль, 2-р Самуэль, хаадын номнууд, за тэгээд шүүгчд номоор ингээд сайхан аялсан. Сайхан уншаад, за би уцнаасаа сонсох үедээ сонсоод. Тэгснээс маш гайхамшигтай өрөөлүүдийг авсан л та. Тэгээ миний зүрх дотор нэг гоник төрж байгаа нь юу вэ гэхээр үнэхээр Израильчуудын өмнөөс харамсаж байгаа. Эсвэл яатсан ард түмэн кэр юм байдаг юм бэ гэж. Ялангуяа та нар шүүгчд номыг уншаад үзээрэй. Шүүгчд ном эхлээл Израилийн хүүгүүд эзэн бурхныхаа өмнө бузар муу чигшүүртэй зүйлсийг хийлээ гэж тийм. Янз бүрийн хиймэл шүтэн ба гэлстэй янз бүрийн одоо бүр сүулдэ тийм харин одоо ерөөсөй байж болох хамгийн тэр бузар муу одоо тэр завхай бурхтуудыг Израильчууд дагаж бүр шүтэж тэгээ бүр тэд нар дахил өргөж байгаа. Шүүгч ном ингээл бүлэг-бүлгээр нарах юм бол Израилийн хүүгүүд эзэн бурхныхаа мэлмийн өмнө бузар муу хийлээ гэж. Тэгэнгүүт нь бурхан хажуу зэрэгэлдээ байгаа ард түмнийх нь моторт тэднийг тушаалаа гэл тий. Тэгэнгүүт нь нөгөө Израильчууд чи эзэн бурхан руугаа гашгирна нэстэ тий. 10 жил, 20 жил, 30 жил зовоод ирэхээр эзэн бурхан руугаа гашгирч байгаа Израильчууд. Эзэн минь та биднийг санааж, та бидэнд амласан биз дээ, та биднийг сонгосон биз дээ, та бидэнд хайртай биз дээ гэл. Тэнгүүт нь бидний эзэн бурхан бас айгүй өрөвч юм аа. Израильчууд ингээл эзэн рүү хашгираал, ойрлол, уйлал гэхлэнгүүт нь эзэн дахиад тэднийг яах вэ? Өрөөж байгаа. Та нар өрөөд гэд хэлдэг. За наадтай хамт биш үү те. Дахиад эзэн тэднийг өрөөж. Өрөөгөө бол төд дудалгүй байж итэл дахиад нөгөө Израилийн хүүгүүд чинь те эзэн бурхныхаа өмнө бузар муу гэж. Үргэлж өөрөөр хэлбэл Библиэс тэр дундаа Израильчуудын түүхээс бид юуг сурч чадж байгаа юм бэ гэхээр бид амьдралынхаа бурхнаас өгөгдсөн эдгээр он жилүүдэд эзэн бурхнаа үргэлж нэгдүгээрт тавин амьдрна гэдэг нь ямар хэцүү юм бэ гэдгийг бид нар харж байна. Үнэндээ би ч гэсэн үнийг хүлээн зөвшөөрж хатуусраа энэ бол хэцүү зам. Эзэн Есүс Христ өөрөө ч гэсэн хэлсэн. Энэ бол нарийнхан зам юм аа гэж. Тийм биз? Энэ бол бартаатай зам юм аа гэж хэлсэн. Энэ бол хүнд хэцүү зам юм аа гэж хэлсэн. Есүс Христийг даган амьдрахад та бүхний амьдрал ч гэсэн сорилт, бэрхшээл, магадгүй заримд нь өвчин юу эс тохиолдох би мэдчих. Бидний амьдралд үнэхээр хүнд хэцүү зүйлс тохиолддог. Тэглээгээд бид эзэн бурхнаа орхих уу? Бүү тийм байгаас. Бид амьдралынхаа туршид эзэн бурхнаа нэгдүгээрт тавьж. Эзэн бурхнаа дээдэлж. Зөвхөн цор ганц бурхныг даган амьдрах болтугай гэж би та бүхнийг өрөөж. Өнөөдөр хэлж байгаа харийн бурхтууд гэдэг үгийг магадгүй надаас илүү та нар сайн ойлгож. Өөрсдийнхөө амьдралыг хамтдаа эргэн харцгаая л. Миний амьдралд би заримдаа гэлч. Заримдаа би бурхнаас дээгүүр тавьдаг юм юу байна. Хэсэг хугацаанд цөмөрө бодоод үзээрэй. За би чи юу яаж амьдрдаг билээ гэж. Заримдаа өөрийн ирэхгүй хоромч бурхтад бид дагаж эзэн бурхнаа бид нэр 2 дугаарт, 3 дугаарт, 4 дугаарт тавьж явдаг цаг мөчүүд байдаг. Тэглээгээд бид нар цуглаандаа ирдэггүй гэсэн үг биш. Бид нар цуглаандаа ирсээр ирлээдэг. Бид нар итгэлийн амьдралаар амьдарсаар байдаг. Гэхдээ бидний итгэлийн амьдралын номер 1-т нь хамгийн чухал үн цэнтэй тэр талбарт нь эзэн байдаг. Тэнд хэн байдаг гэж? Тэнд бидний хүсэл байдаг. Тэнд бидний шунал байдаг.
тэнд бидний сул дорой байдал байдаг. Бид эзэнт хайртай гэж, эзэн би таныг дагах болно гэж амархан бид нар амнаасаа гаргаж бид нар хэлж чаддаг мөртлөө бид өөрсдийн махан биеийн хүслүүдтэй үгүй гэж хэлж чаддаг. Энэ бидэнд байгаа маш харамсалтай бидний сул тал. Би та бүхэнд Номлогчийн үгс номын 2 дугаар бүлгийн 24 дугаар ишлэлийг уншиж өгөхийг хүсэж байна. Өнгөрсөн хаадууд номноос уншиж суралцсан гэж хэлсэнтэй. Тэгэхээр ерөөхдөө Израилийн одоо энэ хаадуудын түүхэнд хамгийн зөвхт хаан бол Давид байсан байна. Давид хаан бол хамгийн зөвхт эзэн бурхандаа бүх зүрхээ зориулсан, эзэн бурхныхаа тушаалыг өдөр бүр захин биелүүлэхийн тулд өөрийгөө зориулсан, бурхныг дагдаг хамгийн зөвхт хаан байсан. Давид амьдралдаа ганцхан удаа алдсан. Тэрний байлаа Батшеба гэж тийм. Ер нь тэгээд тэр Библийг уншаад байсан чинь хөрхий Батшеба гэдэг чинь бас их муухай нэр биш юм байл л дээ. Бид нар нөгөө Давид хааныг бодохоор Батшеба гэхээр нэг муухай нэр шиг надад ч гэсэн ингэ санагдаад байдаг байсан байхгүй. Батшеба гэхээр энэ одоо муухай эмхтэй л гэж бодогдоод байдаг байсан. Хөрхий Батшебад ямар ч буруу байгаагүй юм байл л дээ. Тэгээд Давид хааны хатан үргэлжлүүлээд амьдэрсэн тийм ээ. Үргэлжлүүлээд Соломон хаан Батшебагаас төрсөн гэх. Хамгийн зөвхт хаан бол Давид хаан байсан. Бурханд хайртай, Бурханы үгэнд дуулууртай хаан бол Давид хаан байсан. Тэр нэг удаа алдсан гэтээ тэр магадгүй бүр завхаарсан гэхээсээ илүүгээр тэр Батшебагийн нөхөр Урайг алсан нь түүний ерөөхдөө бол хамгийн том гэм нүгэл юм байна гэж харагдаж. За түүний дараа хамгийн мэрэгэн ухаантай, хамгийн баян тансаг, энэ дэлхий дээр байж болох махан биеийн төмөн жаргалаар жаргасан хаан бол Соломон хаан байсан. Бид нар ер нь жаргах дуртай юу? Дуртай, сайхан зөөлхөн буудан дээрээ, сайхан том зурагтай үзээд, сайхан амттны шимтэтнээ тойруулж тавиад, дуртай зүйлсээ өдөр болгон хийгээд жаргахыг хүсдэггүй хэн байгаа юм бэ? Бид нар жаргалын төлөө амьдарч байгаа шүү дээ үнэндээ, тийм үстэй. Тэгвэл би та нарт хэлье. Давид хаан бол Соломон хаан бол дэндүү жаргалтай хаан байсан. Дэндүү жаргалтай. Түүнд байхгүй юм юу ч байгаагүй гэж. Түүнд байхгүй юм юу ч байгаагүй. Түүний хөрш зэрэгэлдээ одоо харийн хаадаас ирж исэн тэр хамгийн үнцэнтэйгээр нь алт гээд бодчих тийхүү. Алт бол бүр сүулдэ утгаа алдсан. Дэндүү их алттай болсон Соломон. Дэндүү их алттай. Тэр дэндүү их алттай байсан учраас тэр алтаараа сүулдэ бүр бамбайнууд хийж. Зүгээр л одоо нөгөө цэргүүд байлдахдаа хэрэгэлдэг бамбай байдаг шүү дээ. Одоо төмөр юм уу, гуйл юм уу, за дэх үеуд бол модон ч юм ингээл нэг бамбай байгаа. Сүүлдээ тэр бамбаануудыг яасан? Алтаар хийж эхэлсэн. Маш их эд баялаг. За сүүлдээ тий одоо мохоогоор ярих юм бол мохооч яах вэ? Мянган их нэртэй гэж тий. Түүний шунал хүслийг гүйцээх бүх зүйлс түүнд байсан гэсэн. Өөрөөр хэлбэл одоо бидний амьдралын зорилго юм шиг заримдаа бид нар жаргамаар байгаа, сайхан амьдрмаар байгааг зорилго юм шиг. За тэгвэл энэ дэлхий дээр байгаа төмөн жаргалаар жаргаж үтсэн тэр Соломон хаан амьдралынхаа сүүлийн мөчүүдэд юу гэж хэлсэн? Юу голчилсан тухай ишлэлийг би та бүхэнд уншиж өгье. 2 дугаар бүлгийн 24 дугаар ишлэл дээр идэж, ууж, зүтгэлийнхээ сайныг олж харахаас илүү үзвэл хүмүүнд үгүй. Миний харснаар энэ нь мөн л Бурхны мутраас ирэх ажээ гэж хэлсэн байна. Амен. Соломон хаан Номлогчийн үгс номоо бичсэн. Тэрээр ерөөхдөө бол бүх зүйл хоосон гэж айлдаж ирсэн. Яг одоо таны амьдралынхаа зорилго болгоцсон яваа. Таны магадгүй хүсэж мөрөөдөж байгаа эдгээр зүйлс та нэг л өдөр хүрнэ. Хүрэх тэр үедээ та юуг олж мэдэх вэ гэхээр тэр зүйл чинь хоосон юм байна гэдгийг олж мэднэ гэж Соломон хаан хэлж байгаа. Бидний амьдралдаа хойноос нь хичээн зүтгэж бүх амьдралынхаа он жилүүдийг зориулаад золиосоод очиод авахыг хүсэж байгаа тэр зүйл нь яг үнэндээ бол зэрэглээ юм а гэдгийг Соломон хаан хэлсэн. Би үзлээ. Надад бүх зүйл байлаа. Би юугаарч дутагдсангүй. Би юугаарч гачигдсангүй. Бурхан эзний өрөөлч гэсэн надтай хамт байлаа. Бүхий л эрх мэдэл, бүхий л хүч чадал, бүхий л эд баялаг бүх зүйлс надад байлаа. Гэхдээ эцэст нь би хүссэн бүх зүйлээ хүрээд очиод аваад хараад үзэхэд тэр нь юу байсан гэж хоосон бөгөөд тэр нь зүуд зэрэглээ мэт байсан юм а гэж хэлж.
Хүмүүний амьдралд чухал зүйлийг Соломон хаанд хэлсэн мэт. Эдэж ууж, зүтгэлийнхаа сайныг олж харахаас илүү зүйл хүмүүний амьдрал байхгүй маа. Энэ үнэн үү? Үнэн. Бид нар эдэж ууж, хөдөлмөр бүтээлийнхаа үр шимийг хараад одоо жишээ нь бид нар бүгд л амжилттай амьдрахыг хүсдэг үстэй. Нэг ажлынхаа талбар дээр ажиллаж хөдөлмөрлөө, тэндээ бид нар магадгүй тушаал дэвшин, тэндээ бид нар магадгүй гавьяа байгуулна. Тэгэд бид нар өөрсдийнхөө зүдэж зүтгэж хөдөлмөрснийхаа үр шимийг харахтаа бид нар баяртай байдаг уу? Баяртай байдаг. Энэ бол бидний амьдралд хамгийн сайн зүйл мөн гэвэл мөн юм аа гэж хэлж байгаа. Гэхдээ эцэст нь энэ мөн л хаанаас ирдэг гэж хэлж байна. Бидний эзэн бурхны мутраас ирд юм аа гэж хэлж байгаа. Амен. Өөрөөр хэлбэл бид сайн да, бид мундагтай. Бид зүдэд зүтгээд бид нар эдгээр бүх зүйлсийг олж авдаг гэж бурхан хэлээг. Энэ бол эзэн бурхны мутраас ирдэг гэж хэлж байгаа. Амен. Тэгвэл энэ нь юу гэсэн үг вэ гэхээр бидний нөгөө эзэн бурхныхаа дээгүүр тавиад байгаа нөгөө амжилт. Бид нар эзэн бурхныхаа дээгүүр тавиад байгаа нөгөө эд баялаг. Магадгүй бид эзэн бурхныхаа дээгүүр тавьдаг нөгөө эрүүл мэнд. Өшөө олон зүйлсийг бид нар дурдж болно те. Хүмүүн бид өөрсдийнхөө энэ амьд байгаа хугацаанд олж авах хүсэж байгаа, шунж байгаа эзэн бурхнаасаа дээгүүр тавиад байгаа нөгөө зүйлсүүд чинь үнэндээ эзэн бурхны мутраас ирдэг юм аа. Бурхан л өрөөхгүй бол, бурхан л хамт байхгүй бол, өөрөөр хэлбэл бид бурхныг л нэгт тавихгүй бол эдгээр чинь ирэхгүй гэж эзэн хэлж байна. Жинхэнэ ивэл өрөөл болж бидний амьдралд буухгүй юм аа гэж эзэн хэлж байгаа. Амен. Тэгвэл ах トゥ усараа юу чухал вэ? Бид бүх зүрх сэтгэлээрээ, бид бүх хүч чадлаараа, бид бүх оюун ухаанаараа бидний аврагч болсон гайхамшигт эзэн бурхныг түүний цорын ганцгүй Иесус Христийг бид нар дээдлэн хүндэлж амьдралынхаа хамгийн үн цэнтэй амьдралынхаа хамгийн тэр чухал талбарт бид нар байрлуулах хэрэгтэй юм аа. Амен. Өнөөдөр бид нар зүгээр л хараад те өө за надад одоо нэг юм ирэх мэрх те ямар нэгэн мундаг ламын одоо юм бугууч ямар нэгэн тийм зүйл байхгүй штэ. Суур пастор одоо юу яриад байна гэж бодож магадгүй. Уучлаарай ах トゥ усараа. Таны зүрсгэл дотор ч юм байна. Харин бурхад хэмиш шүтэн бурхнаас дээгүрд тооцогдож байгаа үн цэнтэйг санагдж байгаа зүйлсүүд чинь ах トゥ усараа таны зүрсгэлд ч юм байна. Та гаднахаа биш, та өөрийнхөө зүрсгэл доторхыг хараач гэж би та бүхнийг ятгах. Амен. Яг Яаков шиг. Яаков эзэн бурхан дуудсан. Бидний бурхан дуудсан уу? Амен. Эзэн бурхан биднийг өөрийн аврал руу гайхамшигтай хаанчлал руу эзэн биднийг дуудсан. Бид юуг санах ёстой вэ? Би хэр ариун бэлээ. Өөрөөр хэлбэл би эзэн бурхнаа хэр дээдлж, хүндэлж би нэгдүгээрт тавьдаг үлээ гэдгээ хамтдаа санацгаая. Өөрсдөө хамтдаа түүний өмнө ариусгацгаая. Эзэн бурхны хүсдэггүй, эзэн бурхны таалдгүй зүйлсүүд бидний амьдралд байгаа бол хамтдаа өөрсдийн гим нүглээсээ эргэцгээе. Амен. Хамтдаа ямар ч эргэлзээгүйгээр эзэн бурхан руугаа эргэцгээе гэж би та бүхнийг уриалж байна. Үндэ бид хүн учраас, бид гимтэй учраас бидний амьдралд сул тал зөндөө байгаа. Та бүхэн эзэн бурхан өрөөцсөн юм чин, эзэн бурхан хайрлсан юм чин, бурханы нэгүсэл байгаа юм чи эзэн намайг уучлан, эзэн намайг аварна гэж муухраар та нар битгий бодоорой. Харин бидний амьдралд байгаа бурхан таалагддаггүй тэдгээр гим нүглүүдийг бид нар өөрсдөө зүрхтгээс онцолж гаргаж ирээд нэг нэгээр нь энэ гим нүглийн эсрэг эзэн бурхантай хамт та нарыг тууштай тэмцээрэй гэж би та нарыг уриалж байгаа. Тэ? Цөмөрөө нэг зөнгөөрөө амьдрахаа болцгоё төхөө. Энийг сайхан тааламжтай зүйлсүүд байвал сайхан гээл бурханы өрөөлийг шарчаал. Бидний амьдралд хүнд хэцүү сорилт ялангуяа бид нар махан биеийн хүслүүдэд эсэргүүцч тийм ээ. Тэгээ энэ дэлхийн одоо тэр өөрсдөө үгүйсгэж амьдрах амьдралаар амьдрахтаа бид нар бурханд үгүй гэж хэлдэг. Тэгэхээр хамтдаа энэ зүй тогтлыг өөрчлөлцгөөе гэж та нэг уриалж. Өөрсдөө байгаа харин бурхтай хайцгаая. Зүрх сэтгэлээ хамтдаа шинчилцгээе. Хамтдаа эзэн бурхныг дагцгаая. Тэгвэл яах вүлээ? Эзэн биднийг өрөөнө. Амен. Эзний өрөөлөөс илүү бидэрт яг юу хэрэгтэй юм бэ? Тийм биз? Бид бол сул дорой шүү дээ. Бид дэндүү сул дорой. Өнгөрсөн тоногт би анх удаа эмнэлэг твтэж үзлээ. Анх удаа. Яг хүүхд байхдаа хөвчилээсэн баг л ухаан орсноос хойш. Тэгээд тэндээс бурхан надад зүгээр ойлгуулсан нэг зүйл байгаа нь хүн төрлөختөн бол ийм өчүүхэн штэ гэдгийг надад сануулсан. Би ингээл хэдий ингээл цээжэд идэл мундаг шиг ингээл лаг амт яваад байгаа боловч өвчин зовлон нэг эзэн нэг жоохон ингээд л бид нар ямар өчүүх юм бэ гэдгийг бурхан надад ойлгуулсан. Тийм биз?
Бурхан байхгүй бол хэн биднийг эдгэх вэ? Бурхан байхгүй бол хэн биднийг өрөөх вэ? Бурхан байхгүй бол хэн нарыг мандуулах вэ? Эзэн байхгүй бол энэ дэлхий дээр хэн хур борог оруулж бид нэр түүний үр жимсээр амьдрах байх туснараа. Хамтдаа бурхангүй мэт амьдрахаа болцгоо. Харин бурхан биднийг удирддаг. Тэр эзэн биднийг үргэлж хөтлөн дагуулдаг. Бүх алдар магтлал хүндлэн зөвхөн түүнд байх ёстой. Тэр миний амьдралын эзэн юм а гэдэг энэхүү тунхаглагаар өдөр бүр хамтдаа хичээнгүйл амьдрцгаая гэж уриалж. Амен. Ах トゥ уснараа итгэлийн амьдрал та бидний хичээл зүтгэлээс их зүйл хамаарна шүү. Зүгээр л зөнгөөрөө амьдарч яхад бид нар зөнгөөрөө өөрчлөгдөж идэг юм биш. Харин бид нар тэнцдэг байх ёстой. Бид нар хөдөлмөрлөдөг байх ёстой. Бид нар зориулалт золиос гаргадаг байх ёстой. Амен. Бурхантай ойр байхын тулд биднээс заавал хичээл зүтгэл шаардна. Зүгээр л бид нэг те өглөө ногоороо л унтчих яхад эзний сүнс ирээл бидний өрөөгд байд юм биш шүү дээ. Ногоороо унтчихын оронд бид нар орноосоо босоод эзэн бурхнаа эрэлхийлэн хайх хэрэгтэй байхгүй юу? Тийм биз? Бид нар зөвхөн бүтэн сайдрын сургаалыг бодоод өө эзэн надтай хамт байна да, эзэн намайг өрөөндөө гэж бодхоос илүү бид нар Библиэд дэлгээд эзний үгнээс идэх хэрэгтэй байхгүй юу? Тэ? Тэгэл заримдаа пасторууд дээр ирээл итгэгчдэр ярьж байгаа зүйлс нь дандаа гомдол байдаг. Ийм ч хэцүү байна, тийм ч хэцүү байна, ийм ч өвчтөй, тийм ч зовлонтой байна гэдэг. Уучлаарай. Бид эзэн бурхан руугаа эргэж залбирдаг, Библийг уншдаг, сайн мэдээ тунхагладаг. Бурханыг нэгэн тэргүүн тавиад түүнийг даган явдаг бол үнэндээ өнөөдрийн бидний амьдралд гарч байгаа эдгээр шалдар бодроо асуудлууд чи юу ч биш ээ гэж би тунхаглаж байгаа. Амен. Бурхан биднийг хамгаална. Эзэн биднийг өрөөнө. Харин бид эзнийг сонгодгоо гэдэг л өнөөдөр бидэрт асуудал. Ах トゥ сараа хамтдаа зүдэж зүтгэж хамтдаа хичээж тэр зориулал ба золиосоо эзэнд өргөн амьдардаг байцгаая. Амен. Ингүүл эзэн таныг үнэхээр гайхамшигтай тэр бэлхэм дүүрэн өрөөх болно гэж тунхаглаж байна. Хажууд байгаа найзтай хэлэхгүй эзэн чамайг заавал өрөөх болно гэж хэлэхгүй юу? Амен. Өнөөдөр үнэхээр гайхамшигтай эзний үг биднийг босгон байгуулсан гэдэгт би итгэж байна. Энд байгаа хүн нэг бүрт бурхны дуудлага байгаа. Та түүнд эзэн би энд байна гэж хариулан өөрийнхөө амьдралын хамгийн үнцэнтэй чухал тэр талбартаа эзнийг байлгаж эзэн бурхныг дагаж хичээнгүлэн амьдраарай гэж юрэж байна. Хамтдаа судлаасаа босцгоё.